60 даралттай. Бүх дуу муу авиан бүгд 60 даралттай. Тэгээд энэ сүүл хавиар гэх юм бол энэ бол дууг өргөжүүлж те хөтөрүүлж дуугаруулдаг. За, тэгээд энэ хөгжим маань хувь хүний чадвар маш их шаарддаг. Хоолойны те өрцөөрөө дуугарч, өрцөөрөө амьсгалж хүлээдэг хөгжим байхгүй юу? За, манай өвөг Занагийн Мөхот гэдэг Сэлэнгэ аймгийн Цагааннуур сумын Сулийн төвийн дарга хийдэг байсан. Манай өвөө намайг жоохон байхад энэ хөгжмөөр тоглодог байсан, хичээллэдэг байсан те. Тэгээд надад нэг удаа хэлж байсан байхгүй юу? Миний хөө, энэ хөгжмийг ядаж тоглоод сураад үзээрэй. Монголын үндэсний хөгжим те. Энэ чинь ингээ өв тэгш болж үлдэнэ шүү чамд гэж хэлж байсан байхгүй надад. Тэгээд би тэр үед бол юу ч мэдэхгүй, ямар хачин сонин хөгжим бэ гэж боддог байсан. Тэгэл одоо л толгой дотор маань орж ирээд энийг сурах хүсэлтэй болоод мэргэжлийн тоглогч болохгүй ч гэсэн өөрийнхөө төвшөнд мэдэж сурч яваа тийм л хүн байна даа. За, магадгүй би ч гэсэн.